За, сайн байцгаана уу, намайг Тэмүүлэн гэдэг. За, Remax Hub, Remax Sky офисын брокер эзэмшигч. За, манай офисын хувьд бол одоо 200 гаруй агент үйл ажиллагаа явуулдаг. Өнөөдрийн хувьд бол би бол BNI Fortune салбарынхаа уулзалтанд өглөө явж эхэлнэ. BNI маань 7:30-аас одоо 10 цагийн хооронд, 10:30 хооронд ер нь бол үйл ажиллагаа хурдаа хийгээд дуусгадаг байгаа. За, тэрнээс хойш 11 цаг үед бол огшоо бид хоёр нэг бизнес meeting тэй одоо хүнтэй уулзалт туусан байгаа. 11-ээс хойш болохоор ер нь бол офис дээр ирнэ. Өнөөдрийн хувьд бол манай Remax Mongolia-г зохион байгуулж байгаа Дубайн арга хэмжээ гэж байгаа. Дубайн төслийн арга хэмжээ. Тэгэхээр тэрнтэй холбоотой ер нь бол харилцагч болон одоо агентуудад би өнөөдөр мэдээлэл хүргэхээр явж байгаа. За, дээрэс нь өнөөдрийн миний өдөр тутмын үйл ажиллагаа юу гэдэг вэ гэхээр манайх нэг 200 гаруй агентын үйл хөдлөх agent ийн бизнес өөрөө тийм амаргүй ажил өгдөг, мэргэжил өгдөг. Тэгэхээр ер нь бол агентуудтайгаа тулж ер нь бол нэг бүрчлэн бас зөвлөгөө өгдөг. А тэгжиж бас өнөөдөр бас манай 200 гаруй агент болсон гэж бас бодож байгаа. Би өөрөө ер нь бол мото бас сонирхдаг. Тэр хагас өдөр болохоор манай моточд ер нь базна гэж ярьдаг. Тэгэхээр баздаг. Завгүй байгаад байдаг боловч ер нь бол бэлтгэл бол заавч зав гаргах хэрэгтэй юм билээ. Тэгэхээр ажил амьдралын балансаа манайхан бас тохируулж сурах хэрэгтэй гэдэг шүү. За, ингээд бэлтгэлээ гэдэг шүү дээ. Тэгээд өнөөдөр одоо миний нэг өдөртөө хамт байсан та бүхэндээ баярлалаа. Өдөр нь дамжуулсан.